ilk olduğum tarafından ilk başlıkta tanıştık. Tanıştık. Mekke'ye saldık o isim. İyim sakın atıdık o. Tomik'i başta ben ha. Bunu ünlendirin. Yine tartıştık. Nama yargat. Yer olsun. Bana korkin tırgılık. Kimse tırgılık. Tazıkadan bu sürgün ha. Тэгэхээр өнөөдөр би том сэдвийн найрлагын тухай өөрийн насан туршид нэг хэрэгжилж өнгөрсөн энэ тухай ойлголтоо нэг бага шиг ярих бодсон юм аа. Тэгвэл энэ том сэдвэр хэлээр бодолт хэллэгээд үгээ түүний том бололт дотор бололт том шаардсан байдаг. Тэгвэл том сэдвэр нь бололт ердөө нүүр сүчлийн Олдон ингээд нүүрс усны нэгдвэл модис мөн ягсан бол төмөр хав тул тэр оролцсон талалт зовоо болох юм. Тэгвэл энэ домшид бол өөртөө ердөө бол 5 төрлийн юм байдаг. Тэгвэл энэ юм тем бол өөртөө ээрэн домш, ээрэн домш, фарм домш, хүүр домш, хүүн домш. Хоорон хоорон 5 төрлийн нэр байдаг. Тэмцээний дийлэнэ хэлсэн домсод болгоод төмөр дуур орсон байдаг болохоор төрлийн 5 номотхох хэрэгтэй болдог. Төр номотхох болгоод манай Монгол эмчлэг номотхох одоо ярьсан болгоод төмөрийг хэмжүүлэн номотхох алуунаа номотхох үйднээ номотхох гэдэг болгоод хэдэн төрлөөр номотхох. Тэгвэл би энэ томшиг гаргасан болов уу гэдэг шимтүүл номтхосон томшиг болж таардаг. Тэгвэл шимтүүл номтхосон болов уу гэдэг олдуу ягс болов уу гэдэг томшиг энэ морчгийн тэр хэмглээ бүтэн саван дотор өөрийн гаргалгүй ингээд болов уу гэдэг улаан алдаа төлөв ингээд халуун байгаа цагт нь болов уу гэдэг түүнийг аваад үнийн сүүнээ тарагд хийж номтхосон. Ингээд нэг тоосон домшин болов уу гэдэг нүүрс хүчлийн домшинээс болтоход харин яансан болов уу гэдэг сүүн хүчлийн хаалттай домш болтод. Тэгвэл энэ сүүн хүчлийн хаалттай домшин болов уу гэдэг олдоо яансан болов уу гэдэг шимжүүлж төлжүүлэх үйлдэл бол сайн мөн яансан болов уу гэдэг суу ясан үйлдэлтэй. Тэгвэл цаас нэг болов уу гэдэг болдоо ярьсан бол үнэн сүнэ тарганд бол хийг намтходог. Тэгээд томшийн дараад нь бол уста улаан гоё орсон байдаг. Улаан гоёгийн бол уртаа ердөө ана алсын орон юм уу? Тэгвэл урд усын өндөрлөг тэр гадаруудын хүмүүс бол бүр мэднэ. Шимжүүлж төлжүүлэх үйлдэлтэй гэж үздэг. Тэгээд алсын цууд бол ердөө болов уртаа бараг томши гоёгийг мэдгүй юм байхгүй. Зүгээр яасан болоод бас гоёгийг иднэ. Түүний хамтлаг болоод бас хамтлаг мөрдөө дах эсвэлэг амттай. Одоо тэг галын элчиг эсэргээр аргыг төлөвлөх үйлчтэй. Хятад эмнэлгийн хамтдаар болоод бас томши яасан гоёгийг болоод бас ер нь болоод бүрийн аргыг төлөвлөх үйлчтэй. Туслыг боох үйлчтэй гэж тэмдэглэсэн. Тэгвэл Монгол эмнэлгийн хаанд гэсэн юм яасан болоод өгсөв би тамир зуул төлөвлөл бүрийн чадварыг дээшлүүлэх үйлчлэлтэй. Тэгвэл энэ томсрын шийдвэрийн 2 дугаар найр болгоомж байгаа улаан гоё авсан байдаг. Тэгвэл 3 дугаарт нь болоод өгсөв тэг дорсон байдаг. Тэгэд тэгдэг энэ найр тэмдэглэхэд болоод өгсөв олдоо юмсан бол энэ гэдэг юм уу? Шарч дэвтэй та дэвтэй та түмүүд дэвтэй та айдвэрийг болоод үстэй үлдээн өөрийн алдасна ярийн болоод хэргэлдэг дарим үйдэн болоод үстэй энэ хэдэй толдог бол шарч дэвтэй шарч дэвтэй толдог бол дэвтэй түмүүд дэвтэй хүмүүдийн технологи болоод сонгож хэргэлдэг. Тэгвэл энэ дэвтэй яагаад энэ юм дорулсан бэ гэвэл дэвтэй нь болоод үстэй холдуу ярасан бол элгийг сүснэ халууны арилгаах үйлдэлтэй мөртөө мөн яасан болов шарын халууны
айлгах үйлдэлтэй нүд шаарлах мөн алс маха шаарлах зэрэгт болгохтой тэгтэй бол юудын сүсний юм бол ариун хэрэгэлдэг илгэнэ юм гэж ариун хэрэгэлдэг. Тэгвэл ходоод энэ иймийг бас оруулцуулсан шалтгаан юу байна гэвэл одоо ходоод шарыг айлгахын тулд энэ юм болгохтой хийсэн байдаг. А энэ нь болдаар ярьсан бол 3 дугаар. Тэгвэл 4 дугаарт нь болуулалтаа мөсөн шифрийг хийсэн байдаг. Тэгвэл яг мөсөн шифрийг хийтэн агуул мөсөн шифр нь болуулалтаа олдог хийгийг гарах үйлдэлтэй. Тэмээ цараг болуулалтаа одоодай хий юм. А дуур болгыг бүйлдээс судах. А тэргий болуулалтаа мөсөн шифрийг болуулсан байдаг. Тэгвэл түүний дарааг нь болуулалтаа нэгвэрт найрлах гэж хэлсэн. Тэгвэл энэ нэмэрт найрлах болохоор болоод шангарыг хийсэн байх. Шангар гэсэн бүр мэд нь шифр өс. Тэгвэл яа шифр өсийг хийдэм бэ гэвэл шифр өсийг хийснээр болоод болоод нэгэд болоод эмийн үйлчлэлийг бол тогтсон. Хоёрт нь болоод эмийн хүчин чадлыг бадруулахын тулд шифр өсийг хийсэн байдаг. Тэгвэл шифр өс нь болоод голбоо янаас нь болоод энэ олон бүлийн витамин голдог байдаг. Амониан гэсэн болоодтой бүрийн дээд болцхайгийн хөрсөн давхарганы гормон болгодсон байдаг. Тийм болохоор шигэр үсэн голдуу янасан болоодтой бүрийн чадварыг дээшлүүлэн тусан даралт дөрөглөх юм уу? Зүрхэн булчингийн сулр тэрхий бол засах үйлдэлтэй. Тийм учраас уулуулалттай энэ нь бол шифр өсөйг бол нэмж оруулсан байдаг. Тэгээд шифр өсөйг олдуу яргасан бол уулуулалттай шимтүүлэн номтхоосон шифр өсөйг байдаг. Түүнийг бол ариун хэрэгэлдэг. Тэгвэл энэ шимтүүлэн номтхоноор уулуулалттай Монгол Улсын бүгд бүр шимтүүлэн номтхоотой байлгүй да. Олдуу яргасан бол уулуулалттай уушгийн хабуу юм уу? Уушгийн үүдний тасгал бол шимтүүл номтхоосон шифр өсөйг болсон байдаг. Тэр нь том шидэг гэхээс адила нэмэр хийхтэй бол үстэй шимтүүлэн номод холсон шигэр үсэн бол үйлчлэл сайн гэж үйлчлэл. Яагаад шимтүүл номод холсон шигэр үсэн үйлчлэл сайн болдгийг үгүй байв. Шигэр үсийг номод холсон бол үстэй хайлтий болсон хаяа. Үнхээр бол үстэй үнийн шат тусан дотор бол бэлтээд ахин хатаахан арсан энэ шифр өсөйг бол шимтүүлэн номод холсон шифр өсөйг хэлдэг. Тэгвэл эмийн уулын яа гэсэн болоодтой өөрийн дээд болцхан хөрсөлөг давхарганы гормоныг ахуулахаар барахгүй мөн яасан болоодтой тусан даралтыг дээшлүүлнэ. Тархины тусан хангаандын дотордохыг сэргийлнэ. Тэгээд болоодтой удаан хугацаагаар унтад нойрыг хөвөнд фаси яа гэсэн болоодтой иймхүү дори болоод хэрэглэсэн байдаг. Тэгээд яагаад энэ дорыг хэрэглэсэн байвал тэр үнэн шарт тосонд ном тосон байдаг болохоор болоодтой үнэн шарт тосон дотор болоодтой явангийн хүчил байдаг. Бас нэг нь болоодтой сүснээ сүлт дуусгасан байдаг. Тэгвэл сүснээ сүлт нь ямар үйлчлийг үзүүлж байна гэвэл хэлгээ нөгөө тархины эсийн хоорондох хүчилтөрөгчийн хэмжээний хангахад бол сайн байдаг. Тийм учраас болоодтой энэ хүү найрлагыг хэрэглэснээр болоод унтах найрыг сайжруулна. Тэгвэл хамаг сүлийн нэг нь болоодтой харуулаа гэж нэрлэсэн байдаг. Харуулаа тэгвэл Монгол доор болоодтой үнхий давс. Үнхий давс нь болоодтой голдуу айлсан болоодтой хийгийг дарах бадгийг ялгах үйлдэлтэй. Тийм учраас бол энэ дорн болохтой бадгийн юм эсвэл хотоотой хий, хотоо дүүр мужийн үстэй болоод тасхад болчихын хэрэглэн. Түүнээс гадаа нь болохтой ердөө бол ясны шин тэдэлийг бол нөхөх гол үйлдэл бол үүсэн байдаг. Яагаад ясны шин тэдэлийг нөхөх гол үйлдэл үүсэн байг вэ? Хаадийг болоод өртөө зүрдэн ясна гол бүрэлдүүний нэг юм.
Тэгвэл энэ кали фос хоёр уулуурт тэнцвэртэй баймаад хүнээ бий болгох үйлчлэх бол ясны химийн бол нөхөл өгөх. А тэгвэл ДТ хэлсээр улаан гоё орсон байна, дунш орсон байна. Энэ хоёр уулуур янасан болоодтой хамт дөрөв болоодтой тусны дотор калидийн хэмжээг нэмэгдүүлэх. Тусны дотор калидийн хэмжээг нэмэгдүүлснээр болоод болоодтой ер нь бол бүрийн тэмдгэр бол дээшлүүлээд байна. Бүрийн тэмдгэрийн дээшлүүл өгснөөс болоод бүрийн дээр болчихсон хормоны хүрэлтийг бол ахуулаад өгч. Мөн янасан болоодтой цусны улаан эсийн тахин төлөвлөгийг бол ахуулж. Тэгвэл энэ нэмэртон шийдвэрийн найр маань бол голдуу иймэрхүү хэдийн дийлэр бол найруулсан байдаг. Тэгээд энэний болоодтой ердөө олон өвчин болоодтой бүр хэрэгэлдэг. Дарим үйдэ ясуу хуурсан өвчин болсон янасан бол энэ цорыг бол хэрэгэлсэн байдаг. Тэгвэл ясуу хуурсан болоодтой бас нэг нэрийн юм юм нэ. Тэр нь ямар юм дараа бол юм. Ингэснээр болоод дараа ярьсан болоод ясны шинж бүлэг яах бол ясны хууралтын эдгэрэлтийг бол төрөгдгээд байна. За тэгээд том сэтгэрийн тухай ингээд дөнгөн хаяллаа. За та нарын тагийн саатаалаа. За баярлалаа.